Оройн мэнд хүргэе. За, таныг бол дэд сайд, хөдөө аж ахуйн дэд сайд байхаас холоо мэднэ. Сайн мэднэ. Таны мэдлэг чадвар ерөнхий сайдад хүрэхгүй юм бол байхгүй. А гэхдээ танаас асуух асуулт байна. Яагаад гэвэл эргэлзээ төрүүлээд байна. Таныг Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэлсүхийн тамгын газрын даргаар ажиллаж ирсэн учраас энэ хүн ерөнхий сайдад сэтгүүлсэн. А ерөнхийлөгч Оюун-Эрдэнэт итгэл өгөх эсэх талаар Монгол Улсын парламент хуульд нийцсэн үйл ажиллагаагаа хийгээд асуудлыг хэлэлцэж явах үед орж ирж ёс бусаар авиралсан. Тийм учраас танаас хардаж энэ асуултуудыг тавимаар байна. Монгол төрийн залгамж чанар гэж байх ёстой. Өмнөх засгийн газар чинь одоо манай би говийн бүсээс сонгогдсон улсын хурлын гишүүн Цогцоцын суманд байдаг Ухаа худгийн ордыг эзэмшдэг Energy Resource гэдэг компани энэ ордыг хууль бусаар авсан гэдэг асуудлыг гаргаад засгийн газар дээр тагнуул цагдаа хууль зүйн яамтайгаа хамтраад ажлын хэсэг байгуулсан. А тэгээд улсын хуралд өргөн барьсан. Одоо бол улсын хурлын мэдлийн асуудал болсныг та мэдж байгаа байх, тийм ээ. Тэгэхээр та энэ хоёр номыг уншсан уу? Энэ хоёр номыг уншаад энэ одоо хууль зүйн сайд Алтангэрэл эмхтгэж тараас энийг уншсан уу, уншаагүй юу? Уншсан бол та энийг уншаад юу бодсон бэ? Энэ дээр энэ Energy Resource гэдэг компани Монгол улс агаарын бохирдлыг бууруулах гээд 10 гаруй жил зовж байгаа. Энэ агаарын бохирдлоос болж нас барсан хүмүүсийн тоо жилээс жилд ихсэж байгаа. Эндээс ганцхан компани ашиг олсон байд. 48.4 тэрбум төгрөгийн ашиг олсон байд. Energy Resource компани улсад маш их татвар төлдөг мундаг компани гэдэг. Яг энэ төрлийн бизнес эрхэлдэг компаниудын улсад одоо төлдөг татвараас 2.5 дахин доогуур татвар төлдөг. Зөвхөн 2000-аас 2024 онд 31 удаа шалгалт хийлгэсэн. Татварын ерөнхий газрын том татвар төлөгчдийн газраас ингээд амнатыг бусдаас арай бага төлөх ёстой гээд 690 тэрбумыг Energy Resource компанид буцаан олгох шийдвэрийг сангийн яаманд хүргүүлжсэн. Энэ шударга уу? Та өмнөх засгийн газрын энэ асуудлыг үргэлжлүүлэх үү? За, нэг ийм асуулт байна. Нөгөөх нь та Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүхээс хэр ангид ажиллаж чадах вэ? Таны өмнө хийж байсан Монголын төрд хийж байсан гавьяануудыг мэднэ. А гэхдээ яг одоо Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын ерөнхий сайд хоёр нэг дохио зангаагаар нэг аяар тоглож эхлэх юм бол энэ улсад сайн зүйлийг авчрахгүй. Тэр та хэр одоо ангид байж чадах вэ? За, хариулт өгье. Нэр дэвшигч Занданшатар дарга. За, Монгол улсын үндсэн хуулиар хууль тогтоох гүйцэтгэх засаглалын эрх үүргийн цар хүрээ зааг ялгаа тодорхой заагдсан. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хууль, Монгол улсын засгийн газрын тухай хууль энэ хууль дээдлэх зарчмыг баримталж ажиллахад ер нь аливаа би үе үеийн ерөнхийлөгч нарыг бас мэднэ. Хамтарч ажиллаж байсан бүх үед. Тэр үедээ би дандаа л хууль дээдлэх ёс зарчмыг баримталж ажиллаж байсан. Тийм учраас хуультай зарчимтай зүйл дээр одоо тэрний хүн энэний хүн гэдэг хардлага аль эсвэл намын хандлага засгийн газар дээр байж таарахгүй. Ухаан хадгийн асуудлаар зарчмын байр суурь. Улсын баялаг хувийн ашигт зарцуулагдаад, зориулагдаад гэрээ хэлцэл ил тод биш явагдсан бол хууль зөрчсөн бол хатуу хариуцлага тооцох ёстой. Ашиг сонирхлын зөрчил хууль зөрчсөн аливаа гэрээг хүчингүй болгох төрийн эрх ашгийг нэгдүгээр тавих ёстой. Тийм учраас энийг бол тодорхой ажлын хэсэг байгуулад шалгаад нотлоод одоо хууль тогтоомжийн дагуу шалгасан бол тэр дагуу энийг үргэлжлүүлж ажиллана. Хууль зүйн онолын хувьд онолын хувьд бол ерөнхийлөгч, хуулийн хувьд ч тэр онолын хувьд ч гэсэн тэр ерөнхийлөгч, ерөнхий сайд үндсэн хуулийн 1-ийн 1, 26-гийн 1, 39-ийн 1 зааснаар тус тусын чиг үүрэгтэй эрх хэмжээний хүрээтэй энэ эрх хэмжээгээр л хязгаарлагдаж ажиллах учиртай. Ерөнхийлөгч гүйцэтгэх эрх мэдэлд шууд оролцдоггүй. Харин төрийн бодлого эв нэгдлийг хангах чиглэлээр ажилладаг үндэсний эв нэгдлийг илэрхийлэгч зөвшилцлийн талбар үүсгэдэг. Ерөнхий сайд бол гүйцэтгэх хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцдаг албан тушаалтан. Тэрний хүн энэний хүн гэдэг хаана ажиллаж байснаар нь хаягладаг, заагладаг, хуваадаг. Хагаралдуулдаг хандлага бол төрийн албанд зохимжгүй. Мэргэжлийн мерит зарчмаар ажиллах ёстой төрийг улс төрийн сонирхол, хувийн ашиг сонирхлын сүлжээ эвддэг. Ийм учраас энэ зарчмыг баримталж ажиллана. Энэ номыг бол надад ирээгүй учраас би уншиж үзээгүй, амжаагүй байна. Тэгээд уншиж үзээд танд тодорхой хариу өгье.